Монголын төрд олон хулгай нүүрлсэн. Түүнээс хоёр хулгай нь бол ард иргэдийн ахуй амьдрал авдаг цалин. Сандал хилээд эцэг. Тэтгэр тэтгэмжд бол шууд нөлөөлж байгаа. Тэгээ засгийн газрын олон хулгайтай тэмцсний үр дүн бол гарч. За өнөөдөр бол ингээд тодорхой хэмжээнд иргэдийн хүсэл хүлээж байсан зарим асуудлуудыг шатраатай шийдвэрлэж байна. Тэр хоёр хулгайгийн нэг нь бол нүүрсний хулгай. Нүүрсний тухайлбал Монгол улсын эдийн засгийн 93% экспорт уулуурхай эзэлж байгаа. За хоёрдугаарт хөгжлийн банкны үр Монгол улсын үр болж байгаа. Энэ үрийг төлж байгаа учраас иргэдийн хаан энэ цалин тэтгэр тэтгэмжийг халамжийг илүүтэй нэмэх байсан боломжийг хомсолсон гэсэн үг. Тэгвэл засгийн газар энэ шударга ёсыг тогтоож алдагдсан боломжийг эргүүлж болохын төлөө тэмцсний үр дүнд өнөөдөр тодорхой хэмжээний дэвшлүүд гарч байгаа юм. За энэ дэвшлүүдийг харин ард иргэд очиход ямар нэгэн чирэгдлэггүй асуудалгүй хөрөх хэрэгтэй. Би хүүхдийн мөнгөийг хэлэх гээд байна. Хүсэлт гаргасан иргэдэд хүүхдийн мөнгө өгнө гэж энэ зүйлээ болчихоо. Эхнээсээ бид нэр 91% нь өгнө гэсэн. 91% нь ямар ч хүсэлт авахгүйгээр шууд өмнө нь авж исэн тэр удаа жишгээр нь хүүхдийнх нь мөнгийг дансанд нь хийх ёстой. Өнөөдөр тухайлбал хэрвээ та цахим орчинд орох боломжгүй бол 2020 дээр оч гэж. Одоо 7 сарын 1-ээс хүүхдийн мөнгө өгнө. 2020-д дээр энэ нолын иргэдэд үйлчлэх тийм боломж, тийм боловсон хүчний нөөц байхгүй. Маш олоолаа цуглана. Бүхэнд нь тэгээ төрийн энэ одоо авч байгаа шийдвэрүүд иргэдэд харин эсэргээр бүхэнд л төрүүлэх ийм нөхцөл үүсэх учраас энийг зөв зөвтэй шийдээрэй гэж. Хоёрдугаарт 161 мянган иргэний тэтгэр цалингийн материал алга болсон. Тиймээс 10% өөр нэмэгдэл авахгүй гэж. Жил бүр цаашдаа инфляцийн түвшинтэй уялдуулан иргэдийн тэтгэрийг нэмнэ. Тэгээ энэ хүмүүсийг одоо ямар ихтгэл зүрээр ямар байдлаар нэмж байх юм бэ? Энэ хүмүүс насан туршдаа хилмэгдээд явах юм уу? Энэ асуудлыг шийдвэрлээрэй гэж хэлмээр байна. За 3 дугаар хэлэх гэж байгаа зүйл 24 оны төсөвт анхаарах хэд хэдэн асуудал байна. Өнөөдөр бид нар огт ярихгүй байгаа зүйл бол амжиргааны баталгаажих төвшнөөс доогуур орлоготой иргэдийн асуудал. Улаанбаатарт сарын орлого нь 277 мянга, хөдөө орон нутгад 238 мянган төгрөгийн орлоготой иргэдийг амжиргааны баталгаажих төвшөнд байна гэж бид нэрлэж байгаа. Энэ бол 26 мянган өрх байна. Энэ мөнгөний хэмжээг 24 онд бид нэр эргэж харах ёстой. За, дөрөвдүгээр хүүхэд хамгааллын асуудал дээр 24 оны төсөвт анхаарах ёстой. Энэ бол хөдөлмөр нийгмийн хамгааллын яамд бас хамаатай асуудал. Хэдийн эмэгтэй гэрчүүд рүү асуудлыг холбоод байна. А бид өөрсдийнхөө хэмжээнд хууль хяналтын байгууллага болон харьяалагддаг байгууллагатай ажиллаж байгаа. Засгийн газар хууль хэрэгжүүлэх үүрэгтэй ийм функцтэй оо субъектийн хувьд энэ асуудалд илүүтэй анхаарах ёстой гэдгийг хэлэх гэсэн. Дөрөвдүгээр ядуурлыг бууруулах чиглэлд юу их юм бэ? Өнөөдөр Монгол улс Номхон далайн баруун бүстэй ядуурл бууруулаагүй орны тоонд орчихсон явж байгаа. 3 хүн төтмийн 1 нь ядуу одоо энэ тоош нэмэгдэж байгаа бах. 24 оны төсөвт энэ чиглэл дэвшил гаргах тодорхой санхүүжилт суулгах тодорхой асуудлыг шийдэх ийм асуудлыг суулгах ёстой гэдгийг хэлхийг хүсэж байна. За 6 дугаарт төрийн үйл ажиллагаа залгам чанартай байдаг. Нөгөө халамжаас хөдөлмөр чижих бодлого яасан бэ? Ягаад энэ тухай огт ярихаа болчихвоо? Ажлын байр бий болгох, нэг ч гэсэн хүнийг ажилтаа орлоготой болгох, ашиг орлогыг нэмэгдүүлэх чиглэлээр ямар нэгэн зүйл бид нар хийх ёстой шүү. Энэ тухай бүр ярихаа болчлоо. Болчлоо. За 6 дугаарт бид нар цалинтай ээж хөтөлбөрийг бид нар хэдийгээр ярихгүй байгаа боловч иргэд эмгтээчүүд яриад эхэлсэн. За товчгсаа хариулчих тэгээ хариулт хангалтгүй бол тодруулжсан. За жоохон зайд ойлгов. Товчхон. За хөдөлмөрийн хамгааллынхаа асуултууд нь хариулъя. За хүүхдийн мөнгөн дээр бид өнгөрсөн жилийн бас түүхийг заавал дурдах хэрэгтэй. Төсөв өргөн барих үед эдийн засгийн нөхцөл байдал, ялангуяа гадаад үрийн нөхцөл байдал Монгол улс одоо дампуурлаа зарлах дефолтын тэр хэрмэг дээр байсан. Бидний дээрээсээ сонголт маш бага байсан. Олон улсын валютын санд одоо тусламж хүсэж
хатуу нөхцөлтэй зээлийн ийм хөтөлбөрт ороод хүүхдийн мөнгө маань бүр 50% ч доошо унах ийм эрсдэл байсан. За харин бид энийг сүрж өөрсдийн дотоод нөөц боломж ялангуяа одоо манай төрийн хэдүүдийн экспортыг сая одоо сайн англ гүшүүн хэллээ. Зөв тодорхойллоо. Бид маш хүнд нөхцөл байдалд одоо энэ зах зээлийг нэлээдгүй ил тод болгож либералчилж ингэсний үр дүнд одоо энэ боломжууд гарч энэ удаа бид одоо тодтгол хийж цалин тэтгэр тэтгэмж энэ хүүхдийн мөнгөө нэмэх ихний боломж гарсан дээр ийм тодтгол хийж байгаа. За харин хүүхдийн мөнгөн дээр бид нэлээд судалгаа хийсэн байгаа. За энэ дээр бол одоо хүүхдийн мөнгө авах шаардлага байхгүй. За энийг одоо хүүхдийн төлөө фонд ч юм уу ер нь хүүхдийн сайн сайхны төлөө зориулъя хандуулъя гэсэн ийм одоо сонголт хийх боломжийг нь тэр иргэдэд олгож байгаа гэсэн үг. Хүсэлт гаргасан хэдэн тийшээгээ зохицуулт хийж болно. За одоо богино хугацаанд одоо төлөвлөгийн мангуулын нэгжүүд дээр хэлтсүүдээр очиж одоо биеэр хүсэлт гарах боломжгүй эсвэл ухаалаг утсаар санал өгөх боломжгүй ч гэдэм үү. Тэр эсгүүд дээр бол одоо хүсэлт ирээгүй тохиолдолд одоо хүүхдийн мөнгө олгогдоод хүсэлт нь бол зөвхөн одоо тэр өөр зүйлд өөр хүүхдийн сайн сайхны төлөө зориулж хийж байгаа тэр сонголтыг нь олгоход л одоо ийм зохицуулт хийж явуулна. Тэгэхээр үндсэндээ бүх хүүхдэд олгож яана л гэсэн үг. Энд дөр бол нэг хүндрэл гарахгүй болов гэж ингэж бодож байна. За тэгэхээр төрийн хувьд та итгэлцүүр асуусан тийм. Тий. За итгэлцүүрээр бол 486,000 төлбөр авахчдын тоо болох юм байгаа энэ оны сүүлээр. За үүнээс нэг 165,000 төлбөр авахч нар маань одоо цалингийнхаа дод суурийг итгэлцүүрээр нөгөө зөрүүнүүдийн одоо арилгаж байгаа. Зөрүүнүүд арилна гэхээр бол ингээд бүгд нэг тэгшитгэл одоо жигдрээд ороод ирнэ гэсэн ойлголт байхгүй. Хүн болгон ахмад одоо настангууд төлбөр авахч болгон өөр өөрийн фест ажилласан жилүүд нь өөр суур цалингууд нь тодорхой хэмжээнд жоон жоон зөрөөтэй ер нь нэлээд төхөж орж байна. Өөрөөр хэлбэл одоо 20 30 жилийн зөрүүтэй ижил мэрэгжилтэй ижил салбарт одоо нэтвүрт гарсан ахмадууд маань одоо өндөр цалинтайнууд нь өндөр хэмжээнд төрөнд тогтоогдсон нам авч ирсэнүүд нь мөн одоо нам авч байгаа нүтэй ижил тогтоогдвол ингээд зөрүүнүүд нь олвол айдах юм аа. Тэгэхээр энэ бол одоо нэг үтэгийн тодорхойлоор шийдэгдэж байгаа хэдич яг олон жил хүлээсэн олон жил бас шийдэх боломж гарч ирээгүй энэ одоо тогтолцооны сүр өөрчлөлт хийгднэ гэсэн үг. За мөн өөр нэг шийдэгдэж байгаа одоо зөв гэж ойлголт гарч ирээд байгаа зүйл гэвэл өнгөрсөн оны 22 сард төлбөр авчдын доод хэмжээг 500,000 болгосон мөн бүгдийн жигд 15% одоо нэмэгдэхэд төлбөр авч байгаа доод хэмжээний за мөн тунд хэмжээнд авч байгаа төлбөр авчны хооронд байсан зөрүү баг арилжсан. За доож янзгийн сарын гэлгшүү тодруулжсан. А далд эдийн засгийн хийж байгаа засгийн газрын тэмцэл үр дүнгөө өгч өнөөдрийн энэ цалин тэтгэр халамж нэмэх юм боломж үүссэн гэж үзэж байгаа. Тэгээ 24 онд бол энэ тэмцэл бас нэлээд үр дүнгөө өгөх бах. За энэ үед бол бид нар одонтой ээжийн мөнгөний асуудлыг эргэж харах ёстой. За хоёрдугаар энэ цалинтай ээж хөтөлбөрийг бол бас иргэд эмгтээчүүд нэлээд шүүмжилж байна. За тухайн үед бол 50,000 төгрөгийн цалинтай ээж хөтөлбөр үүргээ гүйцэтгэсэн. Тэгэхэд бол бас юмний үн харьцангуй гайгүй. За бас одоо үнийн хөөрөгдөл өнөөдрийн хэмжээнд бол очиагүй байсангүй. Одоо бол арга байхгүй. Энэ мөнгөнд бол нэг памперсний зүүн хөрөхгүй байх. Ялангуяа нэмэгдэл хичээл оо хэрэгжилж байгаа хүүхдтэй ээжд бол нөлөөгөө үзүүлэхгүй байх гэдэг ийм асуудал байгаа. Тэгээ 24 оны төсөвт би энэ цалинтай ээж хөтөлбөр болон одонтой ээжүүдийн асуудал дээр засгийн газар анхаараарэ гэдэг ийм сандыг хэлэх гээ. Баярлалаа.